Хараал эзэн Диваажингийн тохоонд өнөөдөр өглөө ирлээ. Йоо, пицца нуруу нуруу яа нуруугаа шаачлаа. Яа, нурууг хугарах чинь. Сайн байна уу өгтөдөө? Шараа талхин өмнө өглөө хоол хайж байгаа манай нийлэгаан. Хөөе, хүлээгээрэй. Өө. What the fuck? Түүний хайж байгаа хоолыг нь хэн нэгэн хулгайлан идсэн байх шиг байна. Хэн түүний хоолыг хулгайлан идсэн бол одоо яах вэ? Нийлэгаана. Хулгайч пиццаа хэн гэдгийг мэдэхгүй боловч чи заавал газар дор булагднаа. За, одоо ингээд хулгайч пиццаг хайхын тулд бүгдээрээ ингээд тархийг хаах шахаар хамт явцгаая. Явцгаая. Ал, бул, зод, нүд, химхэл, химхэл. Сонирхолтой зүйл болох юм шиг байна. Бүгдээрээ хамтдаа явцгаая. Одоо ингээд бараг 270 м явж байна тэр. Тэр маш их хол замыг туулах нь. Үүний цаана юу бол өө, энэ чинь хар тамхи шүү дээ. Нийлээгаана. Чи чи хар тамхинаас гарцсан гээгүй лөө. Үүнээс илүү чи хар тамхи хэрэглэх юм бол чиний хоолойнд чинь нүх гаргаж байгаад чи гуурсаар ярих болно шүү дээ. Ингээд бүгдээ хамт хоёулаа нийлээд явцгаах уу? Хэзээ ч бусдыг арьс өнгөөр бүү ялгуурлаж бай. Манайхан. Дагаад л яваад байлаа, дагаад л яваад байлаа. Гурав дахь хүнтэй таарав. Хөө, чиний хуучин найз хүн чинь байна. Хөө, тийм байна. Түүний ex нь Нана байв. Сайн байна уу, Yellow Monkey? Hello, nigger. Hello, fucking Yankee. Өнөө шин бид хоёртай халуухан шөнийг өнгөрөөх үү? Of course. Янзтай гоё шөнийг өнгөрөөе. Тэр маш их хичиж байх шиг байна. Тэр бүхнийгээ тэсэж чадахгүй дахиад арх уухаар гуруулаа нэг өрөөлөө орж байгаа манай гурван баатар. Хөө, хүлээгээрээ. Гэрт нь нэг хөлний мөр гарсан байна. Арай хэн нэгэн гараад ирсэн юм болов? Нөгөөх нь юм уу? Аа? Энэ заваан писта хэн бэ? Хөөх. Ингээд тэд олчихлоо. Хөөх, олчихлоо. Хүлээгээрээ. Тэр гинт өөрийнхөө юу болох гэж байгааг ч мэдэхгүй сайхан харцсан зүүдэндээ шааж авна. Эхлэхөө бүгдээрээ. Мэдээж гим хэрэг хийсэн юм чинь, тийм ээ, түүнийг зоодох хэрэгтэй, зоодох хэрэгтэй. Азар хувцас нь улаан өнгөтэй болохоор цус олсон ч санаа зовх хэрэггүй юм байна. Улаан пицца, улаан пицца. Өнөөдөр ч гэсэн сайхан хараалагдсан өдөр байлаа. Маргааш Диваажингийн тохоонд хэн хүрчир тамхи татах бол?